За нүүдэгийн төмөлтөө сэрлийн төвлөрийг бид Завхан Говхолтой Баянгор аймагуудаас бэлтгэн өргөж байна. Тэгэхээр боловсрол сочин тухай спортын сайт салбарынхаан асуудлыг газар дээр нь танилцсан. За боловсролын салбарт сургалтын явуулга дээр ямар өөрчлөлт орсон, за хууль зүйлс ямар өөрчлөлт байгаа. За багш нарыг дэмжих боловсролын салбарт тулгарч байгаа энэ асуудлуудыг газар дээр нь танилцж, за зарим асуудлыг газар дээр нь бас шийдвэрлэж байна. Манай улсын тэргүүлэг салбарын нэг бол боловсролын салбар. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 190 гаруй мянган төрийн албаагч ажиллаж байна. Үүний 54% дангаараа боловсролын салбар хэрэгжилж байна. Салбарын сайд эх оны төсөв хилцэгдэж байгаа өнөөдрүүдэд 21 аймагт ажиллан салбартаа тулгамдж байгаа асуудлууд болон хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт, боловсон хүчний хүрэлцээ хангамжийн талаар мэдээлэл сонсож байгаа маа. Өнгөрсөн амралтын өдрүүдэд Баран бүсийн 3 аймагт ажиллаа. Баянгор аймагт зарим сумдын сургуулийн барилга удаачирж гацсан, багшийн оронтой дутагдaltaй зэрэг хүндрэлүүд байгааг салбарын төлөөлөл хэлж байлаа. Баянгор аймгийн төгс хаатны зөв байгалийн үзэл барилга 1970 онд ашиглалтанд одоо баянгорчууд ажхуй агаар барьсан ийм барилга. Тэгээд Монгол Улсын Захийн газрын мөрөнгөлтөөр тусцсан Баянгор аймгийн үзэл барилгыг 2018-аас 19 онд хэрэгжүүлж эхэлж бүтээ дуусгана гэсэн инжигэл оролцсон билээ. Энэ арга хэмжээг одоо 2017 онд зург бүсүүнд хийгээд 2 жил хөөцөлдж байгаа маа. Өнгөрсөн жил боловсрол сайн шинжилгээ тухайн яамнаас сангийн яамндар очихдоо манай музейн барилга нэгээр ирэмтгэж очисон. Бас л 3.5 тэрбум төгрөг суулаа гэсэн алга болцоо. За манай сургууль одоогоор 111 багш 37 ажилтан ажиллагсад 2420 хүүхдтэй сургалт хөгжлийн ажлыг үйл ажиллагааг явуулж байна. За, кичээлийн 2 байртай 1962 онд байгуулагдсан ийм сургууль байгаа. За, манай сургуулийн хувьд бол нэг тулгамдсан нэг асуудал бол өргөтгөлийн барилга оруулах явдлаа байна. Ер нь боловсролын салбарт магадлан итгэмжлэлийн систем нэвтрэх хэрэгтэй юм аа. Тэр тусмаа одоо яг нь ерөнхий боловсролын салбарт. Мөн компьютер чуулж өгмөр байна. Соёлын ажилтнууд банкэр удирсан компьютер байдгүй. Бусдаж очиод энэ номгон сургуулийн өргөтгөл музейн барьдаг хоёрыг ерөнхий сайд бас нодны хэрэгтэй амласан гэж ярьж байна. За их хурлын дарга гишүүд бас энийг шинээр оруулъя гэж ярьсан гэж байна. Сая их хурлын даргатай залгаад бас утсан яасангүй ажилтаа өгч өгнө. Тэгэхээр очиод энэ асуудлыг хөөцөлдөе. Үнэхээр яг ингээ амлаад ингэж одоо их хурд өргөн барьсан болохоор миний мэдлээс хэтэрсэн асуудал болчиход байгаа байхгүй юу? Салбарын сайд аймгийн музейн барилга номгон сургуулийн өргөтгөлийн ажлыг даруй шийдгэд анхаарал хандуулгаа хэлсэн. Мөн төрөлцсөн спортын зал бий болтуулах танхим зэргийг салбар холбоодод хандах төсөл бичиж төр хувийн гишлийн хамтарсан байдлаар шийдвэрлэх гарц байгааг дурдлаа. Энэ салбарт бол тулгамдсан маш олон асуудал байдаг. Ялангуяа одоо хөрөнгө оруулалтын асуудал, байшин барилгын одоо засвар үйлчлэгээтэй холбоотой хүүхэд ажиллах сурах одоо ээлтэй таатай орчин бүрдүүлэх. За тэгний дараа бол багшийн хөгжлийн асуудал маш их хэрэгтэй. Багшийг одоо тасралтгүй хөгжүүлэх чиглэлээ. Гэхмэчлэн ийм тулгамдсан асуудлууд өнөөдөр бол манай аймаг дээр байсараа орон нутгийн удирдлагуудын зүгээс мань бас энийг бол тодорхой хэмжээгээр алхам алхамдаар шийдэж явж байна. Тэгвэл Говхолтой аймаг 2019-2020 оны кичээлийн жилд боловсролын салбарт нийт 1205 багш, сургуулийн өмнөх боловсрол 4500 хүүхэд, ерөнхий боловсролын сургуульд 11793 сурагч суралцж байна. Сургуулийн чанарыг ахиулах хөтөлбөрийг 2017-оноос хойш хэрэгжүүлж эхэлсэн. Үүний үр дүнд сургуулийн чанар өмнөх оноос 5.7% өсчээ. Боловсролын чанарын үнэлгээгээр Говхолтой аймаг 21 аймагаас 3-р байрт орсон. Гэхдээ боловсролын салбарт хийгдэж байгаа бүтээн байгуулалтууд удаашралтай хугацаанд ашиглалтанд орохгүй байх тохиолдол олон байгааг сум орон нутгийн боловсролын салбарын төлөөлөл хэлсэн юм а. Манай 29 кабинет багш нараараа төсөл бичүүлээд 29 кабинетийн төсөл бол байгаад идэг. Яг хамгийн шаардлагатай юм дээр кабинетүүд сүүл байгуулагдсан учраас өмнө боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам болон улсын хурлаас олгосон кабинетүүдээр ерөөсө хамааралдаагүй. Тийм учраас кабинетууд одоо мэдээллийн технологийн кабинет гэхэд манай дээр нэг ширхэгч компьютер байхгүй. Манай бие тэмдэг спортын газар 500 сая төгрөгийн төсөвтэй. А тэрнийх нь 270 саяын халаалт наваа явуулдаг хувийн байгууллага. А үлдэгдэл мөнгөний нэг цалиндээ тэгээд спорт уралдаан тэмцээндээ нэг 20 сая төгрөг нөгөөхөө аймгийнхаа аврах шалгуулах тэмцээнийг хийгээд дуусчихдаг. Тэгээд энэ дээр одоо анхаарлыг хандуулж өгөөч гэж нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаар асуулт нь манайх
92 онд манай зал ашиглалтанд орсон байдгийн тэрнээс хойш вирусын халаалтын шугам, цэвэрлэсний шугам солиогүй одоо хүртэл ажиллаж байгаа. Орон нутагт энэ ангаа энэ боловсруулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн өмчийн ихтэй сургууль, коллежуудын тогтмол зардлыг одоо төрөөс таахгүй болсон. Тэгээ энэ нь бол одоо энэ орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургууль, коллежуудын үйл ажиллагаанд бол доголдуулах ийм үндэс болж байгаа. Манай сургуулийн барилга 1971 онд ашиглалтанд орсон. Орос улбааны улсын одоо тусламжаар барьдсан барилга. Одоо дээврээсээ усхойжоод 4-5 жил боллоо. Зураг төсвийг бид нар хөөцөлж байгаа хэлсэн. Орон нутгад өнгөрсөн жил хөрөнгө шийдэгч ирсэнгээ шийдэх гэж аймагаас шийдвэр гарч ирсэн боловч одоо удирлуу солигдсноос гэдэг юм уу да. Шууд юм да. Тэгээ хийгдэхгүй болсон. Энэ аймагын зүгээс бас шийдчмаар юмнууд бас нэлээд ярьлаа. За бид нар бол гэрээн дээр анхаарээ, тэр засаг даргатай яам байгуулдаг гэрээн дээр соёлын асуудлуудыг бас нэлээ тодорхой тусгаж өгөх шаардлагатай гэж тэрэн дээр бид нар анхаарыг гэж бодож байна. За боловсрол соёл урлагийн газрын ажилтан албан хаагчдын энэ ажиллах орчин нөхцөл, техник тоног төхөөрөмж, байр сав гэх юмнууд яригддгийг. Аймагуудад бол ер нь боловсрол соёл урлагийн газрууд нэлээд аймагуд байр савгүй. Тэгээд ингээд захиргааны хааны газар юм уу эсвэл төрийн байрлал юм байгаа. Байшин сав явахгүй болно. Гол нь дотор нь ажиллаж байгаа хүмүүсийнхээ ажиллах орчин нөхцөл, техник хэрэгсэл, тоног төхөөрөмжийн асуудлуудыг бол эхний ээлжинд бас нэлээд шийдвэрлэе гэж бодож байгаа. Анагаахын дэдийн захирал тогтмол зардал төрөөс таахгүй байгаа гэж бүх ихтэй сургуулиудын тогтмол зардлыг төрөөс таахаа болсон. Яагаад гэвэл ихтэй сургуулиуд маш их төсвийн үлдэгдэлтэй, оюутнуудын төлбөрөөр одоо байшин барьдаг ийм одоо бүр сүүлдээ бизнес болсон. Тэгээ үнэхээр тэр тусаал мусаал гойжоод ингээд байгаа бол дээврийн засварын ч асуудлыг шийдэж өгье. Зурга ирүүлээрэ. Дээврийн ч асуудлыг мэдээ. Өрнөр нь биш гэдэг. За. Мэдээлэл технологийн кабинетийн асуудлыг шийдэж өгье. Үнэхээр байхгүй байгаа юм байна тийм ээ. Мэдээлэл технологийн төлөвлөлт манайхан хөндлөж явж байгаа. За бас шинэ сургуулиуд дээр яг энэ компьютерийн асуудал байгаа даа. Тэгэхээр бид нар эрэг жил нөгөө засгийн газрын тогтоолтой багш нарын хурлаар гарсан тогтоолоор багш нарын компьютержуулах асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэн гисэн. Говлт аймагт баригдаж байгаа анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн хичээлийн байр, номын сан, усан басай, 100 болон 320 хүүхдийн сурлах үе цэцэрлэгийн барилгын асуудалд анхаарч ажиллахаар болсон юм а. Мөн зарим боловсруулалтын байгууллагуудын техник тоног төхөөрөмжийн шинжилгээг эх оны төсөвт багтаахаар болсон. Дээрээс нь тендерт шалгарсан компаниудын хариуцлагыг нэмэгдүүлж хяналт шалгалтыг орон нутгийн зүгээс тогтмол тавьж байхыг алдныхан сануллаа. Говлтын аймаг бол нийгмийн салбарт өнгөрсөн хуурамч боловсрол эрүүл мэнд бас чигээ салбарт бол хөрөнгө оруулалт бол төлхөө хэрэгцсэн. Нийт 250 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт нь 40% мөрөнгө нийгмийн салбарт хийгдсэн. Тэрээс боловсролын салбар бол баггүй хөв байгаа. Олон сургууль цэцэрлэг, сургуулийн дотор байр, соёлын төвүүд баригдаж байна. Энэ тамирын заалууд баригдаж байна. Тэгэхээр энэ бол улс салтаачдын хувьд олон жилийн хүлээлт, олон жилийн ард иргэдийн хувьд хүсэн хүлээж байгаа. Ялангуяа сургуульд бол энэ сурагч багш нарын бол орчин нөхцөлийг сайжруулахад бол томоохон алхам болсон. Зарим нэг хоёр сумдрын үгдийн тухайн гүйс компани буруутай үйлдэл тасуулж, боловсрол салбарын бас барилга удаашрах ийм асуудал бас байгаа гэх шиг байна. Нэгдүгээр тэн дээр хоёр хүчин зүйл ярьж байна өнөөдөр бас. Тендер шалгуулалт яг хүн энэ бол зөвхөн Уулын аймгийн тухай биш, Монгол улсын тухай дээ. Нэгдүгээр шалгаруулж байгаа газар захиалагчийн газар, хоёрдугаар тэн тендерт ялсан гэдэг компаниудын бас зөвхөн байгуулалтын бас муугаас болоод тэр нь хөрөнгө оруулалт хийгдсэн боловч хугацаа оцорч хэрэгжих ийм тохиолдлууд бас гарч байгаа. Захуу аймгийн цагаанчлууд Тэлмэн сумын дунд сургуулиуд сурагчдын дотор байрны нөхцөл байдалтай салбарын сайд газар дээр нь танилцсан юм а. Аймгийн ерөнхий боловсролын сургуульд сурч байгаа 6 настай ялангуяа малчтын хүүхдээг ирүүл аюулгүй орчинд амьдрах, өөрийн гэр шигн тав тухтай нөхцөл боломжоор хангахын тулд гэр өргөө төслийг бүх суманд хэрэгжүүлж байна. Дотор байрнаас илүү тав тухтай дуслах багш асрагчтайгаараа онцлог гэдгийг сумын сургуулийн захирал хэлж байна. Харин Тэлмэн сумын хүн амын төвлөрөл ихсэнтэй холбоотой хүүхдийн тоо өсөж сургуулийн ачаал нэмэгдсэн. Тэмээс хичээлийн байрыг өргөдөхөд эсвэл их засвар хийх шаардлага байгааг сайдд уламжилсан. Гэр өргөөгээд бүх 24 сумынхаа 30 сургуулиуд дотор байр өргөө гэж нэрлэдэг. Гү дотор байр биш. Дотор байр нь тустай байж гад зөвхөн 6 настай хүүхдүүдийг ая тухтай байлгах. Яг л 6 настай хүүхдүүдэд сургууль суулгахаас шалтгаалаад зарим хөдөөний айлууд 2 салчаад байна шүү дээ.
аав нь хөдөө оторт байчаад ээж нь сумын төв дээр орчоо. Тэгээд сүултээ аяг бол гэр бүл салж болох юм уу? Тэгээд хоёр талд одоо бас ая тухтай нөгөө залуу малч ч овоо тогтчихэд л 6 настай хүүхдээ дагаж ирээд энэ сумын төв суучаад байгааг бойлуулах гээд дотор байрны дотроо арай тустай юм зөвхөн энэ 6 настай хүүхдэд зориулсан энэ тасалгаануудыг нээгээд байгаа. 364-аас нэг 380 килокалор хоол юу гарч байгаа тий. За хоол өгөө тэр ихтэй зэрэг яг юуны дүн ерөнхийдөө үнэн дүн жоохон нэмэгдтгэл юм байна. Ягаад гэвэл нөгөө махны үнийн өсөлттэй холбогддог. Энэ бол үдийн цаа. Дандаа ингэж үдийн цаа гэж яхад бол бид нар ийм юм өгчээс одоо үдийн хоол руу шилжүүлэхээр ийм болж байна гэдэг ингээд яг гариг гаригаар нь ингээд харуулсан байна. Энэ 2-7 хоногт өгж байгаа зүйлийг ингээд давхардахгүйгээр давтаж харуулсан байна. 2315 төгрөгөөрөө. Тэгээ тэр төгрөгөндөө бариулаад яг ингээд хэмжээ хязгаарыг тааруулаад грамаан хэмжээл ингээд өгч байгаа. Ингээд өглөөний хоол, өдрийн 1-2 дугаар хоол, оройны хоол 9 цагт ингээд тарагтай гурлан бавтай. Зарим үед хүүхдүүд гурлан баамаа авахгүй гэдээ авдггүй. Тэгэл авахыг нь өгөөл авахгүй гэдэг. Гарагт тавигаар нэг ингээд гарагт тавигаар нэг яг энэ нэг зүсээр 14 хоног явна. Энэ яг ингээд нэг сарын хоолны зүс. Өдрийн цайг бол бид нар нэг гурлан баам нэг уух юмтай л өгдөг байсан. Инхэд бол илчлэгийн хэмжээ ихсээд байна өхөсөж үнэн дүн бол 600 даа бариад байдаг. За одоо бид нар ягхан ингээд өдрийн цайг өдрийн хоол руу шилжүүлэхэд бол илчлэгийн хэмжээ нь 374-өөс нь 390 хооронд бариад байгаа. А яг бага өдрийн цайгаар бол хүүхдэд нэг илчлэгийн хэмжээ нэг 400 дотор олгох хэрэгтэй юм байлээ. За одоо бол бид нар нэг хоол тэгээд одоо хажууд нь жижигхэн одоо гурлын юмтай тэгээд уух юмтай ингээд өгөөд явах тал зэрэг үнэн дүнгийн хувьд бол жоохон 600-аас илүү гараад байна. Манай сумын сургуулийн хүүхдүүд бол жилээс жилд одоо таа нүсэж байгаа. Тийм учраас бас сургуулийн хүүхдүүдийн одоо хичээллэх байр бол хамгийн чухал. Ерөөсөө их засвар, урсгал засвар бараг хийгдэгүү 79 онд ашиглалтанд ороод яг тэр хэвээр байгаа. За багаангийн сурагчдын хувьд бас нэлээд бас эрсдэлтэй нөхцөлт бас хичээлж байгаа. Хүүхдийн дотор байраар ашиглаж исэн байранд нийт 327 хүүхдэд агаар хичээлж байгаа. Тэгэд энэ байраа бол бид нар аймгийн орон нутгийн хөгжлийн сан, сумын орон нутгийн хөгжлийн сан багш ажлынхаа хүчээр засварлаад ямар ч исэн хүүхдүүдтэй сургалтынхаа үйл ажиллагааг явуулж байна. Орон нутгийн боловсруулалтын салбартаа ашиглагдж байгаа дийлэнх компьютер хуучирсан ашиглах боломжгүй болсон гэдгийг боловсруулалтын байгууллагуудын төлөөлөл хэлж байсан юм. Мөн зарим сургуулиудын барилгын засвар шинжилгээний ажил удаашралтай цаг хугацаанд ашиглалтанд орохгүй зөрчил болсон байлаа. Түүнчлэн захуу аймгийн сургуулиудын ачаал нэмэгдэж хүүхдийн тоо ихснээс 3 илжээр хичээлдэх эрсдэл байгааг ч багш нар хэллээ. Төсвийн одоо хүрэлцээгүй байдлаас холбоотой асуудлаар за энд одоогийн байдлаар 9 сарын өвлгийн мэдээгээр манай одоо Улаанбаатарын 5 сургуульд нэг доотл нь одоо 20 сая 20-оос одоо 70 сая төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэл хүн амын орлогын албан татварын өглөг үр авлын асуудал гараад байгаамаа. Зохион аймгийн Улаанбаатар сумын 6 дугаар цэцэрлэг асхад төдөвтэй нөмрөг сумын цэцэрлэгүүдэд бас галтгооны тоног төхөөрөмж нийлүүлж гүчээ гэсэн бас юм багцлсан саналыг тавьж байна. За тэрнээс гадна бас таны үед бас энэ сургуулийн боловсруулалтын салбарын багш нарт зөөврийн компьютерийг олгоно гэж бас олон удаа яригдж байгаа. Энэ маань таны үед бол шийдэгдэнэ гэдэгт бид нар бүрэн итгэлтэй байгаа шүү сайдаа. Байранд яг өнөөдөр одоо 105 хүүхэд амьдарч байна. А бакалаврын хөтөлбөрөөр сурч байгаа оюутнууд маань байранда амьдарч чаддгүй хүрэлцээ байхгүй байгаа. Тийм учраас одоо манай сургуульд бас нэг тулгамцсан асуудал нь дотоод байрын асуудал байгаа. Ингээд нийт оюутан суралцагчдаа нийлүүлээд ингээд хамтдан амьдруулах 250 хүүхдийн орон дотоод байрын асуудлыг одоо энэ оны төсөв цуулгаж ингээд шийдвэрлэж өгөөч гэсэн хүсэлтийг дамжуулж байна хамт олонхоо өмнөөс. Манай аймаг маань өөр Тархаа Уттархаа 24 сумтай. Тэгээд зарим сургуулиуд одоо үнэхээр хүүхдийн тоо бага. Тэгээд энэ жилийн тухайд маш одоо өвөрмөц нэг онцлогтой хүндрэлтэй зүйл гарсан. Багшлах боловсон хүчний шилжилт төлөвлөгөө маш их байсан. Үнэхээр гайг үсэн аймаг багш нар маань төрөгөө их шилжиж байна. За сүүлийн жилүүдэд туршлагатай багш нар маань тэтгэврт их гарч байна. Тийм учраас бидний хамгийн гол зорилго том зорилго бол шинээр ажилд авж байгаа багш нараа аль болох чадвартай багш нараа авах. За мөн авсан залуу багш нараа богино хугацаанд одоо чадваржуулах асуудал маш чухлаар тавигдчихвэнэ. Хүний нөөцийн хувьд бол ер нь улс орнд дараач бас тийм бах манай аймагт
ялангуяа хэд хэдэн сулагтуунаараа багшлах боловсруулагч их дутагдaltaй байгаа. За жишээлхийн бол хөгжмийн боловсрал их дутагдaltaй байна. За сүүлийн жилүүдэд физикийн багш нар бас дутагдж байна. За мөн эрэгтэй технологийн багш нар бас дутагдж байна. Гэх мэтчлэн ингээд ерөөхдөө хөдөө орон нутагт маань аль болох одоо залуу чадварлаг багш нар маань ирж ажиллавал уг нь их сайн байна. Салбарын сайд Захуан аймгийн 7 сургуульд физик байгалийн ухааны кабинет, 5 сургуульд хими кабинет байгуулахар болсон юм а. Тэгвэл боловсруулалтын салбарт гарсан шинжилтэлт өөрчлөлтүүд нь сургуулийн өмнөх боловсруулалтын сургалтын хөтөлбөрийг сайжруулж батллаа. Хүүхэд бүр цэцэрлэгт зорилтыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Цэцэрлэгт 14455 хүүхэд шинээр хамрагдаж, хамран сургалт 84.1% төрсөн. Үдийн цай дотор байр цэцэрлэгийн хүүхдийн хоолны зардлыг 2020 онд 50% нэмнэ. Иргэний ёс зүйн боловсрол сургалтын хөтөлбөрийг батллаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг ердийн сургалт тэгш хамран сургаж эхэлсэн. 2020 онд цэцэрлэг сургуулийн барилга байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэн зэрэг алхмуудыг хийсэн байнамаа. Салбараас хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагаа ялангуяа энэ жил энэ хичээлийн жилдер сургалтын хөтөлбөрийн сайжруулалт хийлээ. За энэ юу нь явцсан ямар байна? Сайжруулагдаж чадчихгүй юу? Үр дүнтэй байна уугүй юу гэд олон асуудлууд байна. Дээр нь одоо энэ хичээлийн жилийн бас нэг онцлог бол иргэний боловсруулалтын хичээлийг одоо Монгол ёс хүмүүжлийн хичээл болгоод эхлүүлчихлээ. За энэ дээр хүндрэлүүд юу байна? За ер нь бол энэ сургалтын хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа байдал нь ямархуу байна? Орон нутгуудад манай салбарын үйл ажиллагаа ямархуу явагдаж байна гэд ингээд газар дээр нь үзэж танилцах. Дээр нь одоо хөрөнгө оруулалтын ажил хамгийн их шүүмжлэл дагуулдаг нөгөө цүнхэрсэн нөхдүүд одоо баахан тендер ажил авчаад гацаадаг ийм юмнууд одоо мэрсэр байгаа. Энэ юмнуудыг бас газар дээр нь үзэх, шийдвэрлэх, газар дээр нь шийдвэрлэх боломжтойг нь шийдвэрлэх гээд энэ нэлээд өргөн хүрээтэй ийм зоригтой юм томилтууд ингээд явагдаж байна. Аймаг бүр янз бүр байна. А мэдээ зарим аймагуд бол одоо тендерээ одоо цаг хугацаанд нь зарлаад эрт ажлууд нь эхлээд ажлууд нь дууссан аймагуд байна. За зарим газруудад бол хэдэн жил дамандсан хөрөнгө оруулалтынх нь ажил нь хийгдээгүй ингээд компаниуд нь алга болцсон, хууль хяналтын байгууллагч одоо ажиллаагүй юм юмнууд байна. Тэгэхээр энэ ажлуудыг ерөнхийд нь улсын хэмжээнд нэг ингэж аймагуудаараа явж аймагуудыг нэг харьцуулж дээр нь одоо ирэх жилийн төлөвлөлтүүд дээрээ иймэрхүү алдаа тутагдал гаргахгүй байх тал дээр бас сэрэмж сануулга болгож ингэж явах нь бол ачаал өгдөлтэй гэж үзэж байгаа. Тэгээд Баян хонгор, Говалтай, Завхан аймагуудад бол өвөл болж энэ одоо цас орж эхэлж байна. За сургалтын үйл ажиллагаанууд хэвийн явагдаж байна. За багш нарын маань гол ярьж байгаа санал хүсэлт бол компьютержуулах асуудал. Ялангуяа цэцэрлэгийн багш нар бол компьютергүй байдаг. Цэцэрлэгийн багш нараа компьютержуулах асуудлыг бол газар болгон ярьж байна. Одоо 20 онд бол одоо 18-19 оны бүх хөрөнгө оруулалтын ажлыг дуусгахаар төсөв орж ирсэн байгаа. Энэ ажлууд дуусна. Цэцэрлэг сургуулийн хүртээмжийг одоо бас тодорхой өндөр түвшинд нэмэгдүүлсэн байх юм зорилт байгаа. Дээр нь одоо энэ ашиглалтын шаардлага анхгүй олон жил болсон энэ сургууль цэцэрлэгүүдийн засварууд, за тэгээд энэ цэцэрлэгийн хүүхдийн одоо тоглоом хэрэгслээс өсвүүлээд гал тогоо дотор байр гээд маш их олон асуудлуудыг бол шийдвэрлэх шаардлагатай юм жил болж байгаа. Тэгээд энэ дээрээ бол тодорхой мэдээлэлтэй судалгаатай бас болж явж байна гэж томилтын одоо агуулга ачаалалтыг үнэлж байна. Салбарын хэмжээнд 2019 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийт 614.4 тэрбум төгрөгийн санхүүжилт бүхий 603 төсөл арга хэмжээ батлагдсан. Хөрөнгө оруулалтын гүйцэтгэл өмнөх оноос 2 дахин илүү гүйцэтгэлтэй байнамаа. Мөн багшийн ачааллыг 20-30% бууруулсан. Дунд ахлахангэд 19 хичээл ордогч агуулгын зөрчил давхцалтай хичээлд нэг бус байсныг нэгтгэж хичээлийн нэр тоог багасгалаа. Энэ нь хүүхдэд давхардлгүй цогц мэдээллийг хэлбэр болох боломж бүрдсэн юм. Түүнчлэн дэрэмжит олимпиад зохион байгуулахгүй байхаар болсон юм. Сурагчийн дүн хувийн мэдээлэл учраас бусдад илгэх шаардлагагүй, бага ангийн хүүхдийг дүгнэхгүйгээс гадна ачааллыг бага багаар нэмж системтэй мэдлэг олоход чиглэсэн бодлогыг барьж байгааг салбарын сайд онцлсон юм а. Цаашдаа ч боловсруулалтын салбарын шинжилтийг үүчтэйгээр хэрэгжүүлэхээ илэрхийллээ.